Үзэгч та бүхэнд кофе юу цай юу нэвтрүүлэг үргэлжлэн хүрч байна. Дараагийн ээлж зочин маань студийн хамт хүрэлцээрсэн байна. Танд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе танд. За, бидний урилгыг хүлээж авч, за, үүрээр онгоцны бодлоос наашаага явсан. За, одоо бас магадгүй ядарчээж магадгүй цааргалгүй урилга хүлээж авсан танд баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн уламжлал ясаар таныг кофегаар дайли. Магадгүй нойр муутай байгаа учраас сэргэх байх. Тэгээд хоёлаа амтд кофе гантлан угаад ярилцлага эхлүүлъя. Тэгэхээр студийн маань хоймарт бидний урилгаар Монголын тогооч нарын холбооны дэд ерөнхийлөгч, олон улсын бэз зэрэглэлийн шүүгч Батбаатар хүрэлцээрсэн байна. За, оролцсон одоо уралдаан тэмцээнүүд амжилттай юу? Урд шин өөрөөр буулаа гэд хоёлаа нэвтрүүлгийн эхэнд бас ярилцж байлаа. Та өөрийгөө танилцуулаач. Тэгээд нэвтрүүлгээ эхлүүлээ. За. За, намайг Аргачаа базрын Батбаатар гэдэг. Монголын тогооч нарын холбооны дэд тэргүүнээр ажилладаг. За, олон улсын хэмжээний одоо бие зэрэглэлийн шүүгч бол байгаа юм аа. За, дүнгэж сая одоо 2 хоногийн өмнө одоо Бусан хотод, Солонгосын Бусан хотод Марина Шеф Челленж гэж одоо 4-р удаага зохион байгуулагдаж байгаа нэлээ бас нэр хүндтэй тэмцээнд манай Монголын нийт 5 надаас гадна одоо 6 оролцогч бас оролцож бие даасан болон багийн төрлийн тэмцээнүүдэд бол амжилттай бас оролцоод бас ирлээ. Ер нь бол энэ хүү оролцсон тэмцээн бол заавал одоо медаль авч шалгархан чухал биш юм байгаа юм. Маш их том хэмжээний сургалт. Ер нь бол бид нар ингээд дэлхийн стандарт руу цаашдаа яг хоол үйлдвэрлэлийн стандарт гэж яг юу энэ хөвшлийн талаар ойлголтуудыг нэлээд тэмцэх агуулгаар нь сургалтын арга хэмжээнд бас ингээд сайхан боловсруулах шаардлага бас гарч байгаа. Тийм дэлхийдээ одоо хөл нийлүүлээд алхна гэж ингээд ярьж байгаа. Тийм ээ. Зөвхөн одоо нэг үндэсний хоолны хэмээ гэвж байгаа боловч хоолны технологи болон цаашлаад одоо шим тэжээл хоол зүйн шим тэжээл тийм ээ хоол хэрхэн шингэх үйл явц гэдэг одоо бүхэл судалгааны л ажил болж байна л да. Энэ бол тийм ээ мэрэгжил дэвшлүүлэх гэж тийм тийм хоолны хэрэг сайхан амттай хоол хийгээд л амттай төрүүлчихдэг юм болов гэсэн бодлоо сарцсан гоос нэг тийм өөрөө эсвэл байгаад байгаа тал бий. Хоол бол зүгээр л нэг хотоодоо дүүргэх зүйл биш, бүр урлаг болтлоо хөгжиж байна. Таны хувьд анх яагаад тогооч мэрэгжлийг сонгов? Хизээнээс эхлэж байв? Маш олон уралдаан тэмцээнүүдэд амжилт гаргаж, Монгол тогооч нарын ур чадрыг бас дэлхийд гайхуулж байна. 1995 онд одоо Хүнсдэл технологийн коллеж одоо анх орж сурч одоо энэ гараа гавс эхэлж байла. Тэгээд суулаа бас төгсөөд одоо эдгүй бас 20 гаруй жил мэргэжлэлээр юм бас тасралтгүй бас ингээд ажиллаж байна. За энэ хугацаанд бас мэргэжил дэвшлүүлээд ихтэй сургуулиудаан сураад за ингээд явжлаа. Бас хамгийн анхны одоо ажлын гараа маань бол гадаад харилцааны яам. Одоо өнөөдөр гадаад харилцааны яамны тэр галтгоноос жижиг нэг дэлдэн хүүгийн хөв зөөя бас ингээд сайхан сайхан өндөр малгай өмс сахигч нарыг харж шүтж битэрж бишэрч хоолны сайхан урлагийг ингээд мэдэрч эхэлж ирсэн түүхтэй. Тэ? Тэгээд өдгийг хүртэл бас ингээд манай уу уугийн манай хоолны салбарын сайхан багш нар маань бас зөндөө олон гэдэг хүмүүсүүдийн одоо сайн багш нарыг хүчээлээд үзэж зэрэгтэй явж байгаа л гэж бол хэлэхэр байна да. Энэ хугацаанд бол маш олон одоо бас гарын шавнырыг бэлдэж амжиж гин үү. Анзаарч яснаар эргэжтэйчүүд илүү одоо хоолны амтлахаа тал дээр илүү байгаа гэдэг үгүй юу? Эргэжтэй тогооч нарын ур чадвар магадгүй уралдаан тэмцээнүүдэд илүү одоо төлхөө гараад байгаа шиг харагдаж байгаа. За, ер нь бол тийм л дээ. Гэхдээ ер нь манай бидний хэлгээд байгаа энэ тогооч гэж мэрэгжлийг зөвсөж байгаа хүмүүсүүд манай тогооч мань өөрөө хөдөлмөр юмс хүнд нөхцөлд ордог ба. Тийм болохоор одоо Европоос ахуулаад их олон цагаар зогсон, олон цагаар ажиллах гэхээр бас хэцүү эрэгтэй хүмүүс хийх тал нь бол за ажил мэргэжлийн онцлог талаасаа болол ингэж нэгтлэл нь бас харагддаг. А нөгөө талаас бол физиологийн бас нэг онцлог бас байх шиг байна. Амтлаг мэдрэмж гэдэг нэг юм орхигдоод байдаг сэдв тийм. Тэгэхдээ бол яхах аргагүй байхгүй энэ дээр бас нэг тийм ялгамж бол байдаг. Яхах аргагүй бол байдаг тийм. За энэ талаараа бол жоох ялгаатай. Гэхдээ бас ялгадах гэж нэг бол хэлсэнгүй ер нь уншлах ханараа бол хүний бас амтлаг мэдрэмж хилүү одоо эрэгтэйчүүд бол чихэрлэг амтыг сүүд мэдэрч давслаг амтыг эхэлж мэдэрдэг ялгаа бас байгаад байдаг. Тэгээ энэ бас хоол амтлахад их чухал үүрэгтэй. Бүтээгдэхүүний өөрийн шинэлэг байдал болон юугаараа ялгардаад байна гэдгийг үнэлт өгөхөд нь бас хил ойрхон байдаг болов. Эмэгтэйчүүд бол төрүүлээ чихрийг мэддэг багч шээ тийм. Тэгээ чихрийн юмд илүү дуртай гэдэг юм уу.
Тэгээ ийм юм бас ялгаанууд бас бий. Гэтэл яг энэ бол үлдсэн юу биш шүү дээ. За өнөөдөр нэвтрүүлэгтээ урьсан гол зорилго маань дэлгэцэн даваараас мэдээлэл явж байгаа. Одоо тун удахгүй буюу 9-р сарын 12-наас 16-ны өдрүүдэд Мишель Экспод төвд тийм ээ. Олон улсын тогооч нарын тэмцээний зохион байгуулагдах гэж байна. Тухайн тэмцээний одоо хэд дэхудаа зохион байгуулагдаж байна. Магадгүй яагаад энэ тэмцээнийг зохион байгуулах болсон анх хизээ зохион байгуулагдаж исэн талаар мэдээлэл өгөөч та. За. Манай Монголын тогоочдрын холбооны ерөнхийлөгч Бүйн Дэлгэр одоо үйлчлэгний гагт ажилладаг Бүйн Дэлгэр гэсэн манай багш одоо миний ах аав даа бүх зүйлдээ хамтарч ажиллаж байгаа юм л дээ өдөрт томд. Тэгээд анх бид нар 2017-16 онд Өрөмийн улсын нэг тэмцээнд очиж оролцлоо л да. Зүүн өмнөд Европын одоо цомын төлөв тэмцээн гэдэг сүртэй нэртэй. Тэгээд одоо өөрлөг өгсөн. Өөрлөгийн дагуу бид нар нийт 6 оны бүрэлдэхүүнтэй зочилж очиод нэрийг нь хараад их гайхчлаа. Тэ Дракула. Дракула гүнгийн одоо цамхагт хоолыг амьдлуулцгаа гэсэн ураатай. Тэ тэгэл одоо тухайн хүн амьдарч байсан оршин сохи суужас үзэсгэлэн энэ төр гэл очлоо харлаа. Гэхдээ энүүгээр яг энэ дээр аль жуучл гэдэг юм яаж хийгээд байна аа. Тэ мэ хэрхэн мотивац гэж юм одоо үүж байна аа. Тэрний дагаад хичнээн олон хоолны одоо тэр дагалдуулаад одоо бүх зүйлийг ингээд харахаар аль жуучл за хоолд тухайн бүс нутагт хийж байгаа хоолны онцлог гэдэг ер нь энэ тэмцээн хийгээд байгаа бас нэг гол онцлог үндэсний хоол бол юусэн үндэсний тухайн үндэсний өөрийн бас нэгэн оо дээд өв соёлын төлөөлөл болчиход өв соёл ярахаар түүх ярих шаардлага болчихдог юм байна л да. Зөвхөн хоол гэж бид нар нэг үндэсээс авдаг болохоос өв соёл болчиход тухайн үндэсний өв соёл тухайн зоогоор нь өө тэр үндэстэн гэж хардаг шүү дээ. Тэмэ Тэгэхээр тэгээд Дракулагийн хүнгийн цомын төлөөх тэмцээн гэж ярихад бид тус гайхч байсан л да. Одоо үнэ хэлэх Дракула гэж сурахч байсан чинь үгүй ч юм уу тийм ээ. Нөгөө басан л баг л та. Тэгээд байгаа бол өнөөдөр хүртэл Трансилвания гэж том Холливуудын кино хүртэл хийгдэл ингээл явж байна. Тэгэл бид бодсон ер нь цөмөрө эх орондоо бас тэмцээн хийвэл яасын. Бүх боломж байна. Манай тогооч нарт ур чадвар байна. Тэ мөнгө хэрэглээ бол мэтэж олоход бол хэцүү баг. Гэтэл хийнэ гэж зориглоно гэдэг энэ бас нэг хүмүүсүүд нэг мөрөөдөл гэдэг байдаг шүү дээ. Яг л энэний нэг үзүүр бол байсан. Хийж байгаа ажгаа салбартаа тий. Тий, тий. Тийш үү бид нар барилга руу орох гээгүй тий. Тэгэхээр бидний ийм боломж байна. Яг тэр нэг жоохон тэглэр байгаа санхүүгийн асуудалтай гэдэг бол болох л байх гэж бодож байсан. Тэгээд одоо анхныхыг нь 2017 онд Чингис хааны цом олон улсын тогоочрын тэмцээгээр нэрлэлээ. Ханы үлгийн нутаг тавтай морил нөө Монгол хоолоор дэлхийг дайлиа гэсэн юм уриатагаар эхэлжсэн. Тэгээ анхны бас тэмцээн маань бас чамгүй. Оролцоо нь 300 орчим оролцогч нартай 5 улс оролцожсэн. Тэ бас их сайхан байсан. Тэгээд нэг жил болгон бол арай дэлхгүй юм байлээ. Тэмцээн юм их бас санхүү махүү дараагийн асуудлууд гээд тэгээд 2 жил нэг удаа байхаар тогтож одоо 2019 онд Чингис хааны цомыг 2 дахь удаагаа эх орондоо хийсэн. За бүхэн оролцогч нарын тоо олширсан. Одоо 700 орчим оролцогч 13 улсын тогооч нар 13 улсын одоо олон улсын шүүгч нарыг ихээс хавуулаад. Тэгээд үндсэндээ Төв Азиас үндсэндээ ингээ томоохон олон улсын фестивал, наадам, хоолны юм чаленж гэж хэлэгдэж байгаа өрсөлдөөн үндийн талаарх туу хоолог бас дэлхийн тогооч нарын холбоо гэх том байгууллагт бид нар ингээд өгөөд аль бичний зөвшөөрлийг аваад ингээд хийгээд эхлэхээр үнийг дагаад нөгөө л асуудал явагдаад байгаа. Хөө юм Монгол нэр яа хоол нь ямар хоол байдгийг ингээд яг өнөөдөр бид нар л өнөөдөр энэ Монгол хоол гэж яриад байна. Монгол хоолоор дэлхий илгээд байна. Дэлхий дээр Итали хоол гэхээр бүгд мэдж байна. Япон хоол гэхээр бүгд мэдж байна. Солонгос хоол гэхээр бүгд мэдж байна. Тэгээс солонгос хоол гэхээр бибимбап манай алдартай хоол. Монгол хоол гэхээр бүгд мэддэг. Тэгэхээр тэр хоолыг мэдрүүлнэхээс илүүтэйгээр нөгөө төрний яриад асуудал байгаа даа. Үндэснийхээ үс соёлыг танилцуулах. Тэ энэ ч бас бидний бас хүний суртны бүгдээс утцлах. Хизээний хоол үсэн. Энэ хоол ямар онцлогтой юм гээл. Тэгэл одоо уул балал мал ажих байдаг л одоо тэр билчээр гээл бүх юм явах юм шүү дээ чинь. Тэ? Тэгэт одоо өнөөдөр дэлхий бол одоо хүнсний хэрэглээ гэдэг том асуудал болсон гээл ороод эхэлж байна. Тэгэл одоо хүний хүнсийг орлуулах анзам бүрийн хүнснүүд бас бий боллоо. Тэгж яхад бол хамгийн экологийн бүтээгдэхүүн одоо тэнцвэрчлэлтэй байдал хаана байна вэ тийм. Ингээ харахлаа зэрэг манай улсад бол чимэх их олон асуудлууд бас байна гэж харагдаж байна. Олон асуудлууд хөндөгдөж ирж байна. Хөндөгдөж ирж байна тийм. Тийм. За, ингээд эхний тэмцээнүүд амжилттай зохион байгуулагдаад хоёр дахь удаага
оролцогч орнуудын тав бүр нэг дахин дахиад нэмэгдээд байсан байна. Энэ жилийн тухайд 3 дахь жилдээ тэгвэл зохион байгуулагдах гэж байна. Тийм, 3 дахь удаага юм байна. Сая бол цар тахал маань бас ингээд ажил тэрний ул балад ус ажил нэлээ хойшилсан. Тэгээ одоо Чингис хааны цом олуусын тоосын тэмцээний 3 дахь удаага 2023 оны 9 сарын 12-наас 9 сарын 17-ны хооронд Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотно Мишел Экспо олон улсын үзэсгэлэн худалдааны танхимд зохион байгуулахаар ингээд болсон. За одоогийн байдлаар одоо ирэх улсуудын маань оролцох улсуудын маань тоо гарсан байна. Бид 15 улс болсон байна. Энд дээр 15 улс наашаа зочин болон одоо оролцогч нар нь нийлгэхээр мэдээлэлүүдээ өгөөд одоо манай банк хамт олон нийтийн ардс их олон банк олон хамт ол ажиллаж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгээд одоо хамгийн их одоо энэ хүү ажлыг бас урагшлуулахад маань гол нөлөө үзүүлж байгаа Монголын тоочтой холбооны удирдах зөвлөлийн тэргүүн одоо Хан Цурун болон одоо холбооны ерөнхийлөгч үйлчлэгийн гавьд ажилчин Бойнлгэр багш нартай их баярлж байгаагаа илэрхийлье. Хамгийн гол одоо өнөөдрийн энэ хүү одоо тэмцээний зохион болох суурьуудыг бас маш сайхан бас тавьж өгч юм л тань залуу дараа үедээ. Тэгэхээр их мянган мөрөөдөл байгаа нөгөө нэг асуудал байлгүй нь одоо яаж урагшлах вэ тийм үү? Тийм гэх мэтлэн. За тэгэхэд ер нь бол ямар нэг албан үйл ажиллагаа бол ивент тэтгэгч юм уу хамтран ажиллахчгүйгээр бол мэдээж бас болохгүй зүйл юм. Өнөө л одоо нөгөө багийн ажил шүү дээ тий. Тэгээ энэ хүү үйл ажиллагааг манай амтд цамхаг хоёр ажилсагтай компани ерөнхий ивент тэтгэгчээр хамтарч ажиллаж байна. За мөн одоо хоол үйлдвэрлэлийн салбарт олон жилийн туршлагатай чиглэл нийтийн олны тоног төхөөрөмжийн одоо энэ хүү хэлбэр манай өнөөдөр нэг хоол их тогооч нарын оролцогч нарын тоног төхөөрөмж гэдэг асуудал том асуудал байдаг байгаа. Энэ тал дээр бид нарт энэ талаас логистикийн талаас ч тэр зөвлөх талаас тэр бүтээгдэхүүнлэх талаас ч тэр хамтарч ажиллаж байгаа 100% одоо тэгэл энэ чинь бас сурталчилгаа байхгүй юу тий? Тий. Нийтийн хоол үйлдвэрлэлийн салбартаа томоохон одоо хувь нэмэр оруулж байгаа газрууд таа. Тий. За одоо мөн гор газ ус хамтарч байгаа. Улаан тогооч нартайгаа газ хий ахгүй болон плетик одоо юугаар нь бид нар ингээм хамтраад ажиллая гэдэг. Тэгээ би бас дөрвөн гэрлэл шүү дээ нэг стандарт хэрэгтэй байдаг. Тэгээд зөвхөн гал байхад л тэнд дээр хоол хийч тэмүү гэдэг ингээд хүмүүс харахад байдаг. Тэгээд одоо шинэ дүнгийн сая Пусаны тэмцээнд харахад л таны энэ тавган дээр тавигдсан байгаа хоол таны орчинд энэ ойр орчинд байгаа бүх тоног төхөөрөмжүүдийг ашигласан байж энэ хоолыг хоолсон гэж үзнээр гэж байгаа. Тэгэхээр зэрэг нэг мэрэгжлийн тогоочийн галтгой гэж яг юу хэлээд байх вэ? Тэ мэ? Хүмүүсийн гэр хэрэгтэй тогооч шүү дээ. Тэний гэр эзэгтэй болгон тогооч ээжээ аав нар бүгдөө. Тэгэхээр эднээс нэг ялгадах том онцлог байна л да. Одоо сүүлийн тогооч мэрэгжлийн тий. Одоо мах болон хүнсний ногоог боловсруулах зөвхөн одоо шимтгэлийг хамгийн баг алдагдуулж болгодог одоо технологи асар болон аргууд бий болчлоо. Одоо шархал гэж зэн, чанхал гэж зэн, жигнэхэл гэж зэн. Тэгсэн чинь шаргачгүй, чанхачгүй, жигнэгчгүйгээр боловсруулдаг аргууд гарчлаа. Тий. Тэгээ энэ ямар нөгөө хүнсний нөгөө витамин болон минерал болон одоо тэр хүнсэнд байх ёстой зүйл алд чанарыг нь тий шимж чанар нь алдагдуулгүйгээр нөгөө хүнд очих нь технологи бас аргачлал ингээ гарч байна л та тийм ээ гих мэтл тэгээ ихэр нөгөө тоогоч маань энэ дотор орох хоолнд бид нар энэ технологийн нэг имиг ин ч гэсэн ашиглах хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр тэрийг яаж ажиллуулдаг байх вэ? Тэрний стандарт өөрөнгөж байх уу гэдэг. Мэдрэмж ихэсээ л үүгээр стандарт гэж нэг айсэл том зур дагалдаж яваад байгаа. Мөн энэ хүн манай тэмцээн маань ч гэсэн энэ хүн стандартын хүрээнд зохион байгуулагдаж байгаа юм. Энэ World Chefs Society-с боёо дэлхийн тоочдрын холбоо гэдэг юм том байгуулагдгүй. Одоо 100 жилийн төвөгтэй. Дэлхийн 133 улсад салбар нэгжтэй. Монгол улс бол 1928 онд буруу ярьж байна. 2008 онд анх одоо дэлхийн тоочдрын холбооны гишүүнээр эрсэлж орчсон байгаа. За түүнээс хойш одоо олон улсын тоочдрын тэмцээнд оролцох одоо эрх хэмжээ маань нэгдэж байгаа. Энэ олон тоочд нар бас эхнээсээс оролцож, манай багш нар оролцож байлаа. Бид нар өөрсдөө анх оролцогч нар байсан хүмүүс. Тийм тэгэл одоо өнөөдөр ингээл давтамжтай их олон тэмцээн оролцоонд ингээл ороод бас өөрсдөө хөгжүүлж явна л да. Тэгээд энэ хүү байгуулгын нэг стандарт байгаа одоо хоол одоо боловсөн. Тэгэхээр одоо нөгөө Western cuisine буюу барууны хоолны одоо хэм маягаар энэ тэмцээн маань бол явагддаг. Тэгээд бид нар бас дуу хоолой хөргөд байгаа. Төв Ази, Төв Азийн хоолны соёл гэдэг бол бас тэр чигээрээ
нүүдэлж анх ус ойл бас энэ дээр улбаалаад хоолны бас онцлогууд нь харьцангуй 100 өмнө даазаа бодох юм бол өөр тийм ээ халуун дулаан чиглэг нам дор газрын хүмүүсийн эдлж эргэлж байгаа хоолны соёлын хажуу тэгэхээр бас нөгөө давхар юм явагдаад байгаа бид нар энхүү явагдаж байгаа зохион байгуулж байгаа тэмцээнийхээ нэг нэгж болгоод номадик барбекю төрөл гэж одоо нүүдэлчдийн одоо ил гал дээр хийх хоолны төрөл гэдэг тусдаа бас нэг тийм секшн хэсэг байгуулад гадна талд ингээд явуулахар болж байгаа юм. Тэгээ энэ нэг бол яригдаад байгаа зүйл л дээ. Нөгөө үндэсний өв соёлоо бас тийм. Үндэсний өв соёл. Яа, эдгэн мөр ямар хоол хийж болох нь. Тэгэхээр монгол хүн бол монгол хоолоо хийж тэмцээнд оролцсон гэдэг бол айгүй том боломж. Тэгээ эх орондоо. Тэгээд тгсэн бүртлөө олон улсын одоо албан ёсны зөвшөөрөгдсөн томоохон тэмцээнд. Одоо дөнгөж өчигдөр бид нар Пусанд явхад нэг хүнээс ойролцоогоор 6 сая төгрөг орчим гарч байгаа шүү байна. Багтаа шүү дээ. Асар их юм гарч байгаа. Тэгэхээр энэ зөвхөн оронд нь яг хажууд нь тийм ингээд болж байхад бас их том боломж байхгүй юу. Тэгээ боломжоосоо гадна бас нэг манай тугаас нарын манай өөрсдийн нөгөө зарим нэг стандарт хувь төрмнүүд рүү гадаад хотуудын тэмцээн уралдаанд оролцсон байдал одоо янз янзын зүйлүүд байна өөрийгөө хөгжүүлсэн байдал гэдэг. Тэгэхээр энэ болгон дээр бол манай бидний энэхүү зохион байгуулж байгаа тэмцээний маань өөр нөлөө өгөөч нь бас нэлээд өргөн хүрээтэй юм шүү гэдэг бас нийт тоогоч нартаа бас хэлгэсэн. Тэгээ нийт 18 нэр төрлийн тэмцээн бол болж байна. Би зүгээр захаас нь та бүдэд ингээд өгөхөд одоо өхрийн махны хоолны төрөл паста буюу одоо бидний хэлгээр итал хоолны төрөл байна. За далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүн. За шуу шувууны мах, Аз хоолны төрөл. За намадик барбекю төрөл. За вегетариан яг сүүлийн үедэр нөгөө цагаан хоолны талаарх. Гэт. Тэгэхээр бид нар мэдээж энэ дээр лакто овер лакто вегетариан буюу яг энэ төрлийн хүмүүс тохируулсан хоолны хэрэглээг бас стандартчилж оруулаад дөрмөр авс оруулсан пицца, за чоколад арт, шоколадны урлаг, нөгөө урлаг гэдэг чинь энэ зэрэг гараад ирээд байгаа. Тавган дээр байгаа хоолыг бол урлаг гэж баг харахгүй байгаа. Тэ шоколад бол хүнс төвтгдөг нэгж шүү дээ, тэ. Тэргээр л одоо та бүхэн өмнө харагдж байгаа шиг энэ сайхан зүйлийг хэрхэн хийд юм бэ гэдэг ийм л тэмцээн болж байгаа. Тэ энэ маань өнөөдөр бас дэлхийн томоохон тэмцээнүүдэд бас ингээд төлөөлөлд яваад байгаа ч бас энэ олон улсын тэмцээн цаавал оролцох хэрэгтэй нэг дүрм. За элсэн чихрээ урлаг бас гэсэн үгтэй зүйл. Мөн л одоо та бүхэн өмнө харагдж байгаа шиг ийм сайхан өнгө оруулсан цэцэг сарнаг хэрхэн хэлсэн чихрээд хийдэг вэ гэдэг ингээд бас нэг тэмцээний нэг төрөл болчихж байгаа. За хормын бялууны төрөл, чимэглэл сэлбэрийн төрөл, одоо хүнсээр сэмэглэл сэлбэрийн төрөл гэж болно. Дөрвөн төрлийн одоо ресторан зоогийн газрын одоо амт тоолны төрөл бид нар хэлгээр бол десерт гэсэн үг л дээ. Тэгээд тэрийг хэрхэн хийх. За тэгээ одоо багийн төрөл гэдэг ингээд дотроо 2-3 хуваагдаад ингээд явчихж байгаа. Тэгээд гарын авлагууд болгон гадуур одоо мэдээллүүдөө маань манай холбооны Facebook болон за холбооны хүмүүсүүдийн одоо вебсайт гэх бүх юм дээр бол тавигдаад байна явж байгаа. За магадгүй тодруулж асуух зүйл байвал тий дэлгэцэн дагавар бас холбогдох утасны дугаар тавигдсан байгаа. Тэгээд оролцогч орнуудын тав нэмэгдчихээн цар хүрээ улам өргөжн тэлээд ингээд 4 жилийн дараа зохиогдох гэж байх шиг байна тий. За та түрүүн хэлсэн орон орнуудын онцлогийг харуулсан хоолоо хийдгээ одоо Итали хоол гэвэл ингээд танигддаг гэдэг. За тэгвэл магадгүй Монгол одоо хоолны өв соёлыг дэлхийд таниулахад маш их хувь нэмрээ оруулагчид бол мэдээж одоо тогооч нар тийм ээ. За тэгвэл Монгол хоол гэдэг маань яг юугаараа аль хоол маань танигдваа? Монгол хоол гэж ямар хоолыг хэлээд байна? За за юуны үн бас энэ хүл ажиллагаанд өнөөдрийн бас зохион байгуулж байгаа арга хамж ямар нэг зүйлэр их онцлогтой юм байгаа юм. За хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж гэдэг одоо манай Монгол Улсын ерөнхийлөгч маань бас гаргасан энэ хүл ажлын хөтөлбөрийн хүрээнд энэ хүл ажиллагаа маань ерөнхийлөгч хамгийн газар дэмжиж ажиллаж байгааг дуулахад бас их таатай байна. Тэ анхудаага бас ингээд бид нэг бас ингээд энэ хүл мэрэгжлийг бас дэмжиж засгийн газраас бас ингэж төлөөлөн хамтарч оролцсон гэдэг бол бас эхний нэг томоохон шатваах гэж бас бодож байна. Түрүүн бид нар бас хэлсэн одоо энэ олон улсын тэмцээн оролдонд явхад хүн бол одоо хувийн зардалаараа бол явдаг тийм ээ. Тэгтээ энэ бол хамгийн гол салбар хүнс гэж ярьж байна. Тэгээ аюулгүй хүнс гэж юу хэлж байна? Аюулгүй хүнс их юм боловсруулах үүгээр мэрэгчлэгтэйгээр боловсруулна. Тэгэхээр тангадаг алсангуй хэлснэ сайх үгүй шүү дээ. Тийм ээ. Ангаах ухаан, тэжээх ухаан гэж нэг хоёр ялгаа байна гэж. Тийм ээ. Хүн бол логикоор нь бол эхлээд хоол хүнсээр тэжээнд тэтгэгдчихэж дараа нь бол ангаагдна гэхдээ энэ сэтгүү явагдаад хаад өнөөдөр бол эхлээд ангаагдна гэдэг энэ сэтгүүргөө жоох яваад байна уу гэсэн санаа.
цаана бол нөгөө хилээдээ шүү дээ үндсэндээ бас их том зүйлийг хилээд байгаа. Үндсэндээ хоол хүнсийг судалж байгаа хүмүүсүүдийг бол тэжээ хуухааны юм бас нэр идэх нь зүгөө гэж. Тэгэхээр эн чинь бол зүгээр нэг хоолоо бас нөгөө төвний хэрэг шиг маш их нарийн тийм судалгаанууд. За бас одоо сая юусаа их сайхан асуултууд та тавилаа шүү дээ. Монголчууд маань одоо хамгийн сүүлийн бид нарын бас нэг хийсэн тогооштрын холбооноос маань хийсэн нэг зөвлөгөө болсон л доо. Монголчуудын өв соёл, өв соёлын одоо уламжлалт өв соёлын онцлог гэдэг. Тэгээ энэ дээр бас нэг судалгаа гаргаад ирж байгаа. Тэр маань хөсөхүй гэж 13 дугаар зуун буюу одоо Хувлын хааны ордны тогоош Шинжааны Монгол хүн байсан талаарх мэдээллүүд ингээд алтад ирж байгаа. Тэгээ энэ талаар бид нар тэмцээн уралдаанууд бол дотоодынхын тэмцээнийг хурдл нэрлээд явсан. Хөсөхүйн цом, өнгөөр буурчин цом энэ төргээд. Тэгэхээр үндсэндээ хоолныхаа түүх судалгааруугаа жоох олох шаардлага гарч байгаа. Ер нь бол цаашдаа бас энэхүү мэдээллүүдийг бас датануудаа нэгтгэж яваад одоо яг энэ хоол хүнсний чиглэлээр сурч байгаа оюутнуудын хичээлийн нэг багц хичээл рүү бас оруулах шаардлага нэрч чадах. Бид нар гадны юм хуулж аваагүй шүү дээ. Бага зөвлөө одоо өөрсдөө эргэлдүүлэн эргэлтэнд одоо оруулах шаардлага гарч байгаа. Монгол хоолны онцлог гэдэг ярьлаа. Зүгээр одоо Монгол хоол юу байна гэдэг ярихаар буу цоошор хорхоггүйгээ зогсчих гээд байгаа. Аргагүй яг өндөө бол энэ цанд идэх гэдэг. Тийм жоохон бас мэдлэгийн цар хүрээ. За тэгээд энэ дээр бас сурчлага болон олон нийтийн байгууллагын оролцоо их чухал байгаа даа. Яг хараа Монгол хоолны нэр төр 4000 гаруй нэр төр болчтгийн тэгээд. Тэгээд яагаад бид нар өнөөдөр буу цоошор цөөнгөө суучтгийн тийм. Энэ бас их асар том юм л да. Яг ярил бас нөгөө буу цоошор баяртай цай маань Монгол хоол мөн үү гэж үзэж байна. Тийм тийм бас ингээд улбаалаад уламжлагдсан цаг хугацааны явцад хувьссан ч байдаг юм уу тийм ээ. Ийм хоолнууд байж болно л да. Одоо тэгээд түрүү хэллээ тэр хүсэхгүй бол хоолоор хүнсээр хүнийг ангаадаг юм а гэдгийг 13 дугаар зуунд одоо Хувлын хааны ордны тэргүүн дэсийн тогооч гэж шүү дээ. Яг тогооч гэж нэрлэдэг байж л да. Буурч гэж нэрлэдэг байсан бай. Тэ? Одоо энийг бол бид манай байгууллага археологийн төв хүрээлэн төв хөксатны цон хүрээлэн гэхэнтэй хамтарч ажиллаж байгаа учраас аль болох юм шинжлэх ухааны байдлаас гаргаж ирж байгаа зүйл л дээ. Тэгэхээр ийм бодит зүйлүүд байсан учраас эдгээр хүмүүсүүдийн хэрэгжилжсэн, эдлжсэн хоол одоо дөнгөж саяхан Өвөрч Монгол бичгээр тийм манай Өвөрмөглийн тогоочдрын холбооныхан энэхүү бүтээлэг бас сайхан хятад хэлнээс буюу дөрвөн бичгэн дээрээс хуулбарлаад бас ингээ гаргасан байгаа. Тэгээ энэ талаар бас одоо бид нар бас л судалгаа хийгээд за ингэ одоо төөлөө гэж ямар хоол байна уу? Одоо хоолны нэршилтэг урт байж байгаа л дээ тийм. Одоо өнөөдрийн хэрэгдэт байгаа таргалтын талаар тухайн ном дээр бичээтэл байж байна. Тэгэхээр зөвхөн өнөөдрийн үлсэн бас асуудал бас биш юм байна. Тэгээ жирэмсэн их одоо бие давхар хүн ямар салтаад ямар хоньны мах идэж явах хэвчээ бүх одоо энэ аргачлалыг хоол идэхээс илүүтэйгээр одоо юудгийн шимтэжэл нөгөө нэг амрах соёлын талаас нь ихе тусгасан сайхан бүтээлүүд гараад ирсэн байна. А тэгээ бид нар яг энэ талаас нь татаж аваад одоо одоо тэр цоохор сархныг байж байгаа өнөөдөр цоохор сархныг нэ битүүшүүл гэж хоол байна. Цоохор сархныг нэ хорхог гэж байна. Салбан сархны шүл гэж байж байна. Бууц гэж төлөвлөлт тараад байгаа болохоос шин ч одоо өдмөг гэдэг нэрээрээ бол хадгалагдаад олон жил бас явагдаад ирсэн бас энэ төл биш үү дээ. Тэг яг хуу энэ дээр бас нэг жоохон судалгаа. За бас яг энэ хэсгийг бол цааш нь хөгжүүлж бас ингэж явах юм ажлууд одоо бидэнд бас тулгамдж байна л да. Ер нь бол гэхдээ тэгээ зогсоох биш. Бас цаг цугаасаа ингээд энэ хүү тэмцээний хүрээнд бас ингээд маш олон холнууд нэр дэвшээд бас гараад ирнэ. Тэг ерөнхийдөө бид нар чинь санаа нь бол дэлхийн тогоочдрын холбооны томоохон тэмцээнд тэмцээний нэг нэгжт нь одоо Төв Азийн буюу одоо номад гэж номадик номадс гэж хэлгэж байгаа энэ нүүдэлчтэй хоолны соёл гэдгийг бас оруулахар ингээд санал өгчихсэн байж байгаа. Тийм нэг сонголтой бол гадаад дуусанд очиод тэр том тэмцээнд Монгол хүн Япон хоолыгээр оролцоод байгаа байхгүй юу? Яг гэж Уу яг үүгээр эзэмшиж болов л та. Тэгвэл би ч Монгол хүн юм багт. Би Монгол хоолоо орчин үеийн юм аягт оролцуулаад хэрхэн одоо инновац шингээгээ түүшгээ технологи руу нэвтрүүлж болохгүй вэ гэдэг асуулт үүсчихэд. Тэгээ энэ бол их том давуу тал. Олон бас нэршилтэн. Тэгэлгүй байна. Тэгэлгүй байна. Тэгэхээр одоо Mongolian cuisine гэдэг бол нэг өдөр бас магадгүй нэг юм сонортчихсан. Тэгээ одоо хамгийн гол нь энэ дэр бас ахын дэмжиж ажиллаж байгаа манай эмнэлгийн үзрүүд Монголын маань сайхан боодог бойсын залуучууд туртал хамтраад ажиллаж байгаа. Нөгөө том том сайхан боодог өвчүүгээ хийгээд л дээ. Гэтэ энэ дэр гол нь тэр хоолыг гэхээс илүүтэйгээр ингээд олон дэлхийн даяар энэ мэдээллийг нэгэн дор ус
төгөөгийн сурталчлах, таниулах одоо юм л зорилготой шүү дээ. Яг нь бидний хийж байгаа гол ажлын санаа бол за цомын төлөө л өрсөлдөж байгаа. 19 онд бол цомын хязгаар шалгараагүй. За одоо юу хэлэх гэж нөхөө тэмцэн болохоор заавал нэг нь алт, нэг нь мөнгө, нэг нь юм авдаг авдаг ч юм уу энэ асуудал биш байхгүй дээ. Ерөөсөө л стандарт яваад байгаа. Сая одоо манай оролцсон бусаан явсан тэмцэнээс юу ч аваагүй хүмүүс бол байж л байна. Тэ? Тэмцэн бол юм шудраг явагддаг. Тэгээд дээр нь одоо олонсын шүүгчнөрөөс тэ шүүж байгаа болохоор заавал одоо Монголд цохомоглоод монголчууд цомоо аваад хадгална гэсэн бол байхгүй. Хин ч хэж бол. Цом тийм цомын одоо тэр хувь одоо босоо гана гэж биш үү? Төнд хөрөхгүй бол тэр цом олгохдохгүй ч үлдэж бас болно. Ингээд сум чансаа үнэлэмж бас нэмэгдэнэ. Тэгээ. За тэгвэл маш олон уралдаан тэмцээнүүдээс Монгол тогооч нарын гаргаж байгаа амжилтууд бас та дуртайч магадгүй тогооч нарын маань ур чадвар ер нь олон улсын одоо тогооч нарын дунд хаах нь юм. За 2023 он за бид нар ингээд 2008 оноос 2023 он хүртэлх энэ хугацаанд одоо нийтдээ 48 тэмцээнд оролцсон байна. 48 тэмцээний за 8-аас 9 орчим дандаа A зэрэглэлийн буюу олимпийн олимпик гэж болж байгаа тийм олимпийн өмнөх зэрэглэлийн тэмцээнүүд. Тэгээд энэ 2023 оны сүүлийн одоо энэ 5 сараас одоо саяны 6 сар хүртэлх хугацааны тэмцээнүүд бол сая бол маш том тэмцээнүүд бид нар оролцлоо. 5 сард бол Тайландын Бангкок хотод зохион байгуулагдсан одоо Оскар гэж кино наадам байдаг шүү дээ. Тэгээд түүнтэй адилхан Оскар шеф гэдэг одоо ингээд том цомын төлөөх тэмцээнд бас зөв өмнөд Азиас оролцсон Азад нэлээд бас нэр хүндтэй томоохон тэмцээнд манай нэлээд олон одоо баг тамирчид олон удаа оролцчихж гэж байгаа юм да. Тэгээ сайхан ганцаардлсан зурлал манай хангард маань бас цомын эзэн болоод ирсэн. За мөн одоо багаараа багийн төрөл гэдэг чих хот хэцүүдээ 50 нэр төрлийн хол хийж байгаа шүү дээ. Тэ мэ 2-3 цагийн хугацаанд. Тэгээ энэ дотор дандаа үндэсний хэм маяг агуулсан. Гэтэл нөгөө инновац гэдэг зүйлээ шингээгээл тэгэл ингээд асар хөдөлмөр орсон зүйл л дээ. Детайл болгон дээр судалгаа гэж байгаа. Тэгээ ингээд үндсэндээ топ 3 гэж хэлэгдэж байгаа л да. Азтай топ 3 дотор Монгол тогоочдрын баг шалгарсан байгаа. За энэ бол нэг удаагийн явсан зүйл биш гэж энэ хөө тэмцээн 4-5 удаа оролцсон. Юу ч аваагүй. Гэхдээ энэ болгон бол ташуур болж байгаа юм. Туршлага ахиулаа л. Тэгэлгүй яг юунд алдаад байгаа юм бэ? Би гайхаад байна. Юунд талахдахгүй байгаа, юунд болохгүй байгаа. Тэ? Зүгээр очил нэг хүн өөрчлөлдсдөг бол өөр хэрэг л байх л та, тэ? Гэхдээ энэ их олон ингээд хөдөлмөр ус манай залуучуудын зүгээс их орсон. За, Тайландын Тайфексис хойш дөнгөж нэг сарын өмнө одоо Филиппин. Филиппин тус нэлийн том тавьсан боллоо. 2024 он дэлхийн тогоочдын холбооны их хурл Сингапур хотноо зохион байгуулагдана. За энэ хүү их хурлын хүрээнд бол одоо глобал буюу дэлхийн аврагын тэмцээн зохион байгуулагдана. Энэ хүү тэмцээний сорил тэмцээн Филиппинд боллоо. За Монголын бас баг тамирчид бол энэ хүү тэмцээнд за нэлээд бас өндөр амжилттайгаар оролцсон. Шалзагаа ахиулж мөнгөн цомын эзэн болсон. Тэгэхээр одоо тэгэл дахиад цаашлал гэсэн л даваа бас үүсэж штэ үндсэндээ. Тэгэхээр Монгол тогоочин гэд сая ярьлаа. Тэгэхээр Монголын нэр хүн төс түүнийг төлөвлөж байгаа Монголын хол үйлдвэрлэлийн салбарын мэрэгжилтэнүүдийн маань бас уур чадвар хэрхэн үнэлэгдэж байгаа гэм саяны энэ хүү бас хэлэгдсэн жишээнүүдээс тодорхойос харагдах байх. Тэ? Зүгээр маш олон тэмцээн болдог. Тэр тэмцээн нөхөрсөг тэмцээн үү? Нөхөрсөг гэдэг бол өөр шүү дээ. Тэ мэ? Туршлага солилцсон тэмцээн юм уу? А одоо бидний сая гэдэг тодгоо стандартын дагуу дэлхийн тогоочдын холбооны С зэрэглэлийн тэмцээн үү, Б зэрэглэх үү, Э зэрэглэл үү, эсвэл дэлхийн аврах үү гэдэг ингээд англи нь өөр өөр байдаг багт. Нөхөрсөг гэдэг бол өөр хэрэг шүү дээ. Туршлага солилцож юм бие үнтэйг харьцангуй бас тэрэнд бол нэг тийм шалгуур нь арай арай багавтар багт шээ тэ. Тэгээ одоо бид нар ч одоо С-гээс навхуулаад Б гэж аваад сүүлээ Э рүү н орлоо. Тэгээ одоо Монголын тэмцээн маань өөрөө Э болох гээд одоо Эй болох чинь нэг тоног төхөөрөмж орчин гэдэг айгүй олон зүйлүүдийг бүрдүүлэх шаардлага болдог. Энэ жил бол хайрцангуй бас энэ хүү зүйл маань эй зэрэгэл рүү орох энэ дөөгтө дүнэлт нь гарах юм байна. Энийг бас хүлээж байна. Тэгэх юм бол бас ч болж штэ тийм Монголд эй зэрэглийн тэмцээн болно гэдэг ихе сая Пусанд очисон одоо зөв өмнөд Азийн маш олон тогооч нар одоо Гонконг, Индонези зэрэг бүгд харж байна.
хүүхэд мэдээтийн дотоод сурвалж чигээр явж байгаа нь хүүийн тэмцээнд очиж оролцсон бидэнд мэдүүлгээ өгөөрэ. Дараагийн удаал заавал гээл. Тэгэл ингээд ярих нь Монгол хос гэж үгүй нөгөө л асуудал бас явагдаж байна. Тэг яг шапуу шапуул гээл нэг юм ярих юм барбекю гээл ярих юм. Гэхдээ яг тийм тодтгол нь хоолны өөрийн тийм нэршил юу гэсэн алах. Тэг энэ тал дээр л бид нар ч нэгэн жоохон дөлгөө ажиллах гээд ажиллая гэсэн юм санал бол байж байгаа. Маш их ажлуудыг зохион байгуулахаар Монголын тоогооч нар нэгдээд ажиллаж байна. Олон тэмцээний уралдаанууд бас маш их болдог ч гэсэн мэдээж одоо нөгөө дэмжлэг гэдэг зүйл хамгийн чухал. За олон улстай Монголын тоогооч нар нэлээд одоо өндрөөр үнэлэгдэж магадгүй цалин улсны хувьд ч гэдэг юм уу одоо дээгүрт үнэлэгдээд ажиллаж байгаа. За гадны улс оронд ажиллаж байгаа тоогооч нар ч маш их байгаа. Гэтэл нөгөө ур чадвартай тоогооч нар бас гадагшаа тавиад туучмааргүй Монголдо байлгамаар магадгүй ингэснээрээ одоо аялжуулчлалыг тийм ээ хөрөнгө оруулалт худалдаа бизнесийн хувьд ч гэсэн одоо маш олон зүйлийг улс их орнлууга татах бас боломжууд бүрдэн хоол гэдэг бол өөрөө одоо аливаа улс үндэстний нэрийн хувьд тийм ээ төлөвлөгөө баг. Энэ талаас нь та. За тийм энэ айгүй чухал бас хэдвэл л дээ. Төрөн нөгөө хэлсэн шүү дээ идэвхжүүлэлт хэрэгтэй байгаа маа гэж одоо. Гэхдээ аливаа зүйл бол хоёр талтай. Тийм мотивац зайлшгүй их шаардлагатай. Бид нэр одоо өөрөөсөө энэ салбараа тэгээд ер нь одоо энэ хоол хүнс гэдэг ингээд ярьхлаар энд бол үнэхээр жоох сэтгэлтэй жоох тууштай уухгүй байх шаардлага бол бий. Хоёр гурван удаа зургатар гаргаад асуудал хийчихдэг бол болж л боломжгүй шүү дээ. Ямар ч боломжгүй. Тэгэхээр бас үрдэнгүүд маань тодорхой хэмжээнд удаан ч гэсэн бас нэг хувьчлыг бас өөрчилж байгаа болов уу гэсэн бодол бол бий. Нийт олон манай баг хамт олонны манай бас хийж байгаа ажлын бас хөдөлмөр зүтгэл бас тодорхой хэмжээнд энэ гарч ирж байгаа тоогоос нэр хүнд өндөр явна гэдэгт бол салшгүй холбоотой гэдгийг бол хэлэхэд бол таатай байна. Тэ. Тэгээд дээр нь бол одоо овгол үдж байгаа эцгийнхээ нэрээр төдийгүй эх орныхоо нэрээр бас ингэ нэрлэгдээд байж байгаа гэдэг бол сайхан зүйл ээ. За ер нь бол бас харьцангуй тийм байгаа. Одоо энэ гадаад бид нар бас нэг жоохон судалгаа хийж байгаа л да. Энэ яг хоолны чиглэлээр ажиллаж байгаа тоогоос нарын цалингийн дундаж хэмжээ ер нь хідэн цагаар ажилддаг тийм ээ. Энэ талаас аваад үзэхэд манай хөдөлмөрийн одоо хуулийн нөхцөл байдалтай бол харьцангуй бол нийцгээ байчаад байгаа. Тийм. Нэг өөрөөр хэлбэл одоо тоогооч гэдэг хүн бол одоо Европт бол өглөөний хэлж, оройн хэлж хоёр хэлждэг. Нэг хүн бүтэн ингээд 10 цаг 12 цаг зогсох хэрэггүй. Тэгэхээр нөхцөл нь тодорхойлогдсон байгаа байхгүй да. Ажлын 8 цаг гэдэг бол шинжлэх ухааны үндэслэл шүү дээ. Тэ мэ? Энэ шинжлэх ухааны үндэслэлээр ажлын 8 цаг ажиллана. Дунд нь 1 цаг завсарлал нь одоо цайчуд юм уу тийм. Ингэж ч энэ хүний бүтэемж байх ёстой гэж үзээд байтал 12 цаг өдөр болгоно гэдэг тэгээ сал нуудлаа тэгээ тэр ч одоо халуун гал тийм. Аяхтар тэгээ мөрөгчлөл шалтгаалх олон одоо энэ өвчлүүд бас ингээгүүд гэж бас хэлж болно л дээ. Одоо бий болж байгаа шүү дээ. Нүдний даралт, ойрын хараа удамгууд байнгын халуун газар ажиллаж байгаа. Ялангуяа одоо халуун тусдаа ажилладаг хүмүүсийн нүдний торлог бүрхөвчүүд бол асар гимтж байгаа. Тос ууршдаг. Уурсан торсон хурж ирээд нөгөө нүдний торлог бүрхөвчиг гимтээс гадна байнгын халуун даралттай халуун жигд хэмээр төөн чи уучраас ойрын хараа бол маш хурдан муудна. Суцсны өргөсөл одоо ингээд үүснэ. Одоо байна. Маш их хэрэгддэг тий. Маш их хэрэгддэг тий. Тэг ингээд яг одоо бид нар энэ бас талаар ингээд нэгэнтээ бас ярьж байгаа учраас энэ талаар цааштайгаа бас нэг тийм чаленж юм. Яг дөрмийнхэн дагуу бас энэ тоочийн хөдөлмөрийн нөхцөлийн талаас бас нэлээд анхаарч ажиллахгүй л юусе болохгүй байгаа. Бүх хил зүйлтэй дураараа биш дөрмөрөө л. Дөрмөрөө л бас баймаар байна тий. Тэг бид нар машин биш шүү дээ. Тий. Тэгээд түрүүн асуусан дандаа нөгөө ирчүүд ягаад ингээд тэний ус энэ талтай их холбоотой. Тий. Гэхдээ бас хөтлөчүүд манай их суухгүй төвчтэй ба. Бас удаа ингээд бодоход яаж энэ олон цаг нэр ингэж ажиллаж. Тэгэл өөрөхөд хэдэн жил ажилласан жил ажиллаа гэхэд тэрийг урамшуулсан зүйлч бас байдгүй. Энэ төрөг л асуудлууд биш шүү дээ. Тэ мэ. Тий. Тэгээд тэр урамшлын талаар бас ингээд ярихад бол ер нь бол урамшлын талаар сая энэ бусад одоо Солонгос энэ төр бол зүрхэн юм байна. Солонгосчуудын багийг бол одоо хотын дарга шүү дээ. Ингээд цаанаас нь автобус тээвэр одоо онгоцноос тэр хүртэл үйлчлэгээ мөшлгийг нь хариуцаад одоо тий консулын газраас нь дэмжээд мөнгө гээд материалын зүйл биш байх шүү дээ тэр чинь. Тэгээд бас нэг бэлтгэл хийх боломжийн хүртэл гаргаж өгөөд ингээд явсан явцдаг байх юм байна. Тий заавал одоо нэг юутай бас биш. Тэгээд манайхан ч бол хөрх юм нь тэгэл бүхэл юмнуудаа дундаа аваад том галтгаад хөрөөсөл заваад арай сочид буудлынхаан галтгаанд биш үлээ буудлыг хийх юм хийх гэж байхгүй шүү дээ. Тэгэл нэг тустай юм үзэл
Гэтэл бас нөгөө санхүүтэйгээ холбоотой. Сар сүх холбоотой шүү дээ. Зөвхөн ирж очих зардал одоо байрлах юм гэхээс илүүтэй хүнсний бас асар их олон зүйл өөр. Тэнд байгаа малын махны онцлог өөр. Эндээс мэдээж онгоц хил гайлар протеин агуулсан үүсэ гарахгүй шүү дээ. Тэгээ энэ болгоноос юмнууд гэж жоохон судлах шаардлагатайгаас хамаагүй хугацаа их ордог. Ийм их зүйлүүд байдаг учраас бас яг энэ дэмжлэг заа тэгээ нөгөө талаас энэ сая маш олон тэмцээнд орсон оролцоод амжилт үзүүлээд ирж байгаа залуучууд ч гэсэн бас бид нар бас одоо ерөнхийд яг холбооны зүгээс бол ингээд ямар аа нэг хэмжээгээр тодорхойлтыг хийгээд ингэж байгаа. А ер нь бол цааштай бол энэ товаач нарын бас нэгдсэн юм том санг үсэх талар манай албаа яг одоо ажиллаа эхлүүлээ явж байна. Сан өнөөдөр бол зургийн доогор тогоод замнаа биш байхгүй да. Тийм үү? Хариуцлагатай. Ажилтан ажил болгогч хоёрын дунд үндсэндээ гүр болж өгдөг байгуулгын төрөмс байгуулга өөрөө болчиход байгаа. Алцсангүй мэдээллийн нэгдсэн самтай. Тийм бэ тэр зураг хөрөгтөг үүсэн түүх намтартайгаа амжилттайгаа хуучин тийм хуучин ажилласаа авсан комент үе сэтгэл нь байждаг. Ингээ цахимчин гэсэн үг байхгүй да. Тийм ингээд ирэхээр нэг үнэлэмж хариуцлага аль аль нь бас ингээ өсөж ирж байгаа. Одоо өнөөдөр бол бас тогооч нарын маань цалин хөлс урамчлалын асуудал бас хайрцангуй хөвөвчлөд ажиллаж байгаа тооч нарын маань ахаан хөвжс нэлээд өндөр яригддаг болсон. Тийм одоо байрны талаар яригдж байна. За одоо ер нь дунд цалин бол ер нь 5 сая байгаа. Тийм нууц биш. Тэг энэ бол бас л энэ ч болж штэ энэ хувийн өөрөө. Гэхдээ хамгийн гол нь ажиллаж байгаа газараа маш хариуцлагатай ажиллах хэрэгтэй гэж гэрээнийхээ хүрээнд яг ямар одоо юм гүцэтгэлийг бүрэн хийх ёстой ч байдаг юм уу? Ийм зүйлүүд дээр л бас нэлээд сайн хичээж ажиллах шаардлагатай байдаг болов уу гэж харагддаг. Хоол хүнс гэдэг зүйл өөрөө маш их хариуцлагыг дагуулдаг учраас за магдгүй одоо та бүхэнд бол одоо тулгамдж байгаа маш олон асуудлууд байгаа. Засаж сайжруулах шаардлагатай. Олон талаас нь дэмжлэг үзүүлэгч гэдэг юм уу. Тэгэхээр бүхэл одоо мэрэгжил бүхэнд л тулгамдж байгаа асуудлууд байгаа. Тэдгээрийг одоо холбоодууд ч гэдэг юм уу хариуцж байгаа хүмүүс одоо сайжруулах тал дээр олон ажлуудыг хийх байхаа гэж бодож саяны асуултыг бас нийт одоо олон тагаач нарыг төлөөлөөд танаас асуулаа. Тэгэд нэвтрүүлгийн хугацаа тусах болсныг найруулагч сануллаа. Нэвтрүүлгийн төгсгөлд та бас олдохгүй болох гэж байгаа хол улсын тагаач нарын тэмцээнд оролцогчдыг болон за очиж үзэх хүмүүсийг ураад нэвтрүүлгээ өндөрлүүлээ да. За их баярлаа. За юуны өмнө Монгол улсын өнцөг болон бүрт амьдран суугаа нийт одоо Монголын нийтийн хоолны салбар үе үеийн залуу болон ахмад тагаач нар та бүхэндээ их орондоо зохион байгуулагдаж байгаа энэ хөө олон улсын тагаач нарын тэмцээнд бас ирж итвэхтэй оролцоороо дэмжиж бас үзээрээ. За манай оролцогч нар бол оролцогч нараас гадна одоо үзэгч нар маань бол үн төлбөргүй байгаа шүү дээ. Тэр хүн үйл ажиллагаанд явагдаж байгаа. Тэгээд нэг 3 хоногийн хугацаанд цөмөрөө бас нэгдээ хамтраад нэг сайхан том зүйлийг бас хийгээд бас нэг түүхэнд бичигдэхгүй зүйл явагдал шүү дээ энэ зүг. Тэ? Тэгээд ингээд бид нэрийг бас дэмжиж ажиллараа гэж одоо та бүхдээсээ хүсэж байна. Тэгээд энэ хүү арга хэмжээнд хурж оролцуулсан UBS телевизийн хамт олонд мөн одоо энэ салбарын төлөөлөл сууж байгаагийнхаа хувьд баярлаж талархаж байгаагаа та бүхэнд танай хамт олонд бас илэрхийлье. Өнөөдөр та бүхэн л нүүрэнд байгаа болохос энэ яард хичнээн олон хүний бас хөдлөмөр бас явж байгаа гэдэг нь тодорхой. Тэ бас энийг бол хэлэхгүй байх аргагүй. Тэ мэдээж нэр дуудаад хэлнэ гэвэл нэлээд хугацаа орох байх. Тэ тэг их баярлаа гэдэг та бүхэнд хэлсэн маа их баярлаа. За баярлаа. Танд болон та бүхэнд зорьсон олон ажилд нь заа удахгүй болох гэж байгаа улсын тагаач нарын тэмцээний үйл ажиллагаанд нь өндөр амжилт хүсье. Тэгээд урилга хүлээж авсанд баярлалаа. За их баярлалаа та бүхэнд. Гэлээ. За нэвтрүүлгийн туршид хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бидний урилгаар өнөөдөр Монголын тагаач нарын холбооны дэд ерөнхийлөгч, олон улсын бэ зэрэглэлийн шүүгч Батбаатар өргөдөн оролцлоо. Ингээд ярилцлагын туршид хамт байсан үзэгч танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.